За я маань бууз байна. Хоол борлого хийхээр Ya Ting Chinese Restaurant өгөөжийн зүүн талд байрлах хятад ресторан хүрэлцэн ирсэн байна. Нөгөө буйраас барьсан сазан байгаа шүү те. Тэрийг хаялаа хоол болгоогүй 2 сар хадгалсан биш тийм үү. Тэгэхээр тэрийг хоол болгох гээд Ятингда хүрэлцэн ирсэн байна. За тэгээд хятад хоол хийж үзэх нь шүү дээ те. Загасаа бол авчираад өмнө өгсөн байгаа. Одоо тэгээд орж <laughs> хоол хийе те. Хоол болгоё. Энэ сайн канделиар шиг юм ярьсан. Чи одоо дандаа хүнийг тор барилахаар ингэж юм. За сайн байна уу? За хоол хий, хоол болго. Одоо яах вэ? За эхний ээлжинд манайхаас нэг удаагийн хэрэглэлээ өмсөөд. Аха. Гутал захиад ахлаар гутал авчирсан. Аа за. За тэгээд хэдүүлээ за таны өгсөн загасыг бэлдүүлсэн байгаа. Бэлдүүлцээ. Тэгээд сайхан цэвэрлээд хийхэд бэлэн болох. Оо би нөгөө хайрц марц гэдсийн цэвэрлэхгүй юм уу? Аа нэг бодлын амар амар. Тий манай Буруу ойлгочихсон би цэвэрлээ хийчих. Тий манайхаас Цэвэрлээд бэлдсэн юм. А тэгвэл бүр амар л биш тий. Тэгээ хамгийн их цаг чинь нөгөө нэг хайрцаа салгахад зарцуулаад байсан шүү дээ. За за. За тэгвэл оръё тий гал тогоо руугаа. За энийг өмсөөд. За чи юу вэ? А малгай байна тийм үү? Тэгээд хэрэглэл. За энд хувцас солих өрөө байгаа ийш ороод тус. За тий. За энэ чи одоо юу юу байгаа юм бэ? Нөгөө нэг үйлдвэр лүү нэг орж ирэхэд dreadlock-тай байсан байхгүй. Тэгэхэд ийм малгай өмсөн чинь зүгээр үзүүлэнгийн төдий л юм болж билээ. Яа энийг да. Шоолоод байна уу? Чихээ яах гэж тэгж байгаа. Зүгээр чихээ гаргаач. Мөн үү? Тухай жоохон гаргач тийм үү? Халзан юм чинь. Мөн үү? Нүм баха тий. Тийм байлгүй дээ. Урагшаа харуулах байлгүй дээ тий. За чи энийг юу яа та. За хаана нуяа? Яана аймар олон сар хоол хийгээгүй ч таялаа. Чадна байгаа. За тэгээд нөгөө тогоочийн заавраар хийдэг юм чинь дээ тий. Гутлаа солино байж чи өөрөө ажил өгөө үстэй надаа. За өмсгөө. Йоо чи болооч. Өөр лүүгээ харуулж тэнэгтээ. Хүний хамрыг өсөж чадах юм. Чам дээр шүүмжлэл ирсэн байлээ шүү сүүлийн дугаар дээр. Хүний нүүр лүү тулгаж авах юм ингээд. Ороод тэгэл бээлий өмсөх байх тий. Чи нэг сайлчин шиг л харагдаж байна заяа. Би бас тийм ээ нөө. За. Задарсаа. Чад гэж авчин жоохон. Энийг захидахгүй байж болох юм биш. Тийм байна тийм. Зүгээр энд нь уншчихъя. Гэдсээр нөгөө бүслүүртэхлээр арай бас гэдсний тойрог томтой байна үгүй юу? Сая нөгөө нэг Польш явж ирчээд Монгол хоолой санаад аймар олон хоног Монгол хоол идсэн л дээ. 2 5 0 байгаа. 0 байгаа. Аа гараа. Гараа байгаа. Аа за за. Энэ заалан юм байна тий. Хоёр давхартай. Тэгэхээр гурван давхар гэж байсан шүү дээ. Тийм тийшээ байсан шүү дээ. Ковидын үеийн нэг хүн баригдаж явдаг юм шиг. Нөгөө нэг ийм урт нүүртэй юу. Тэр ч бас сүртэй баримтлал болсон шүү тий. Хаялаа зүгээр дэмээ ээж өрөөнүүдтэй танилцъя л. Өө яана уучлаарай. Хүн байл. Ёстой хайсан байгаа. VIP 6 гинэ. Оо. Ва. Nice уу. Гоё гоё. 6 хүний өрөө байна тий. За гар угаах дасгал хийнэ. Яана би ямар тэнэг харагдаж байгаа бэ? <laughs> Чамайг шоолоод байсан чи би өстө энд харагдчих шүү дээ. Яаж угаана гэдэг билээ? Гараа сайн угаагаарай. Дуу байдаг шүү. Хуруунуудаа ингээд те салаага яадаг билээ? Хүүхдүүдээ. Ингээд те мэдвүү. Ингэж үрж мөрж нөгөө нэг Nike авч мавд мэдэн те. За чи яг ингэж угаадгүй яг гэртээ үнэн хэл. Яг ингэж угаах гэж ингээд 5 минут зарцуулдаггүй. Яг нэг нэмэлтээр ингэж шүү дээ. Ямар заваа юм. Хумсаа мэрд юм уу? Хумсныхаа Nike ингэж авна шүү дээ. Идэж үү? Яа. Гээд үү? Тэгэхээр ингэж Пү пү чи ямар хоолны нэвтрүүлэг хийж тэ. Тэгэхгүй шүү таагүй. За сайн байцгаана уу? Сайн байна уу? За юмнуудаа ер нь бэлтжижээ. За юу вэ? Хаялаа таамаглая. За сармис байна заяа. Чинжүү байна. А энэ сахар уу? Та ус үз. Үгүй ээ энэ элсэн чихэр байна. Энэ томат байх шиг байна тийм үү? Энэ сахарын ноён шиг юм байх юм. Мөн үү? Үүсүү гэдэг үлээ? За одоо бид ямар хоол хийх гэж байгаа вэ? Соусаар хадгалсан сазаан загас. Энэ угаасаа нөгөө манай Ятинг рестораны маань нэрийн хоол уу? Тийм нэрийн хоол. Сазаан загасаар угаасаа хийдэг. А тэгэхээр бид тэр зөв загас авчирсан байна те. За тэгэхээр загас маань тэнд байна. Энд орцууд байх шиг байна тийм үү? Хийгээл эхлэе дээ тий. Загсаа бол манай тогооч маань бүгдийг бэлтжиж тэгээ хаялаа дутуу ойлгуулчих. <laughs> Ингээ хар даа бүгдийг ингээ зөрсцөө. Шаралт нь бэлэн. Тэгээ эхний ээлжинд ингэх юм байна. Одоо сая нөгөө нэг тогооч маань өөрөө нөгөө галтай харьцсан дээ. Би айгаад тэнд нөгөө тос халж байгаа. Шууд ингээ шарах юм байна л даа. Тэгээд яахаа асууя. Ер нь бол ингээ загсаа шууд шараад гаргаж ирээд амтлагчуудаа соус болгож бэлдээд шууд загсан дээрээ тэгээд болох юм байна. Тэр одоо энд одоо юу юу байгааг л асууя да тий. Түрүүн таамаг явж ирсэн. За саримс, гашуун чинжүү, энэ томат уу? Чихэрлэг соус юм уу? За. За энэ бол давс байх шиг. Энэ юу вэ? Энэ юу вэ? 鸡精，鸡精， Жижа. 基本， Жибай. Жибай гэдэг амтлагч юм байна. Энэ 味素， Үсүү. Аа таасан байна. Энэ 醋， цу. Цу. 白糖， Мөн үү? Аа энэ ер нь зөв явчихсан байна шүү. Энэ 番茄酱， томат уу? 番茄沙司。 Томат. За энийг л мэдэхгүй юм байна те. Энэ давс уу? Давс. За. Яа. Я бадарлаа. Я. Я. Ингэж хөдлөх юм уу? Аа. Я. Эвгүй байна. Одоо ингээ хэдэн минут болоо те? 3 минут уу? Өө 3 минут. Сая эргүүлж тавь. Нөгөө би ерөөсөө хийхгүй байна. Санаа зовоод шиг байна надад те. Энд нөгөө бид хоёрыг дайлах гэж байгаа бас нэг сазаан өөр хоол. Тэр ингээд энэ ингээд дэлгэцэн байна. Аа 捞捞捞出来。好了啊，好了好了。 Ингээд Э, авцаа. Ямар ч аюулгүй гээд. Аа, ямар аюул давсарч байна. Окей. Одоо амтлах юм байна шүү дээ. Оо. 1 2 3 4 зогроо залгасан. Болсон. Одоо их. Одоо ерөнхийдөө ингээд ширгээгээд л болоо гэсэн үг үү? Одоо өтгөрүүлээд усаа ингээд ширгээгээд л те. Тэгээд болчихсон юм уу? Ер нь хурдан юм байна. Хүү, энэ аймар өндөр галаар харлаа. Пурл гэдэг. Бэлдээд өгсөн болохоор дороо болж байна те. Тэрнээс за тэдийг тааруулна гэх юм бол аа бас удахаар байна шүү те. За тэгээд мэдээж нөгөө загсынхаа хайрцаг цэвэрлэнэ гэх юм бол бүр бүтэхгүй. Одоо яах юм болоо? Тогооч маань хаяад явчихлаа шүү. За их ажлын дундуурх хэсэг амралт 20 минут хүлээн ингээ тамхилдаг байх нь ш тогооч нар те. Яг гоё харагдаж байна. Би нэг юм Америкийн нэг China Town-ы тогооч шиг харагдаж байна. Ковидоор хүн баривчлах гэж үнэхээр Хүнээ алдцсан хоёр хүн шиг юм. Айгу хурдан болдог юм байна те. Манай хэд маань нөгөө буруу ойлгоод авчирч өгсөн загсыг манай бэлдээд бүх юм болгочиж хайрцгийг цэвэрлээд гэдсийг цэвэрлээд бүр зүсэлт хийсэн биз те. Я тэр их тос руу юм хийх аймар хэцүү юм а те. За болж байгаа. Болцсон юм уу? Болцсон уу? Ямар хүнд юм бэ? Оо үгүй гэлээ. Аймар хүнд. Яа. Тогооч нар шууны булчин аймар ихтэй байдаг байхаа. Айгуу гоё хустай байна. Өө. Нөгөө сазаан дээр загсан дээр манай ахлах тоёолж асгаж чадахгүй болохоор надаар асгуулах гэж байгаа юм. Тос гэсэн те халуун тос асгах гэсэн. Аа. Аа. Энэ гар нь зөрөхгүй эвгүй тэнэгтээд байна. Аа за. Yay! Гурав. За нөгөө хоолтойгоо уралдаж дээшээ гарах гэж буй юм боллоо. За байж хоол авахаас өмнө хаялаа өрөөгөө сонгоё л доо. Идэх өрөөгөө төхөө. Одоо бол гурван давхарт. Хэдий явна аймар том юм. Аа, мангар том. Энэ л биш үү? Хаанаас ирд юм бол? Юу. Нарийн ширээний зоог. Э янз. За хоёлаагийн хийсэн бол заяа. За ингээ хоол маань гарчлаа. Одоо хоёлаа хийсэн засаа амталж идэж үзэлнэ. Мукбанг. За ингээд хоол болгоё. Хоёрдугаар хагас эхэлж байна. Хоол маань болсон болоогүйг одоо үзэн амтална. А дээрэс нь Yating Chinese restaurant маань өөрсдийн далайн бүтээгдэхүүн болон нэрийн хоолуудаар бид хоёрыг дайлж байгаа. Тэгэхээр бид хоёр мукбанг хийнэ гэсэн үг тийм үү? Тэр чи яах вэ? Чимээ гаргаж идэх те. За эхнээс нь хоол ёо шүлс асгар. Хоолоо танилцуулчих эхлээд. Тэндээс эхэлье. За өөрсдийнхөө хийсэн хоолоос эхэлье тийм үү? За. За энэ хоол маань болохоор чихэрлэг соустай сазан. Бүр яг бүр сазан гэсэн. Тэгэхээр хоёулын буйраас авчирсан загас бол яг тохирсон гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ийм би хараарай. Yes. За ийм байна заяа. За эхний хоол манай хоол. За үүнээс цаашаа дандаа манай рестораны хятад тогооч нар маань хийсэн хоол байгаа заяа. За энэ бол сюрприз гэсэн. Ваа харагдах нь аймар. Энэ нууц жороор амталсан гахай мах. А энийг авъя л тав. Энэ юм шүү дээ. За. За энэ бол мантуу гэхгүй юу. За энэ болохоор нөө түрүүнийхөө би дээр нь тосыг асгаад байсан. Халуун ногоотой сазан бас сазан аймар халуун гэсэн. Шүлэн битгий угаарай гэсэн. Шүлэн битгий угаарай тэр чинжүүг битгий дээр гэсэн. За одоо цаашаа. За энэ болохоор сонгинотой уурсан үхрийн мах. За энэ бол бидний монголчууд нийтлэг иддэг тий. За энэ маань болохоор чихэрлэг соусаар амталсан гахай мах тий гэсэн. За ингээд гахай хоёр гахай нэг үхэр хоёр загас идэх нь байна шүү дээ. Яа. Аа. За нөгөө таны хийсэн хоолоос эхлэх үү? Амтлах уу? За тэгэхээр заяа. Ой аймар том ширээн дээр суучихсан чи бүр аягүй хүнд юм аа тий. За болсон. За ингээд болсон. Болсон. Байв та. Аа за бас болоогүй. Юу лээ? Хятад хоол идэж байгаа юм байна да хаялаа нэг. Тэ? Хятад ярих ходоодоо тасгаж байгаа. За тэгээд хоол болгоё. Хоол болгоё. Энэ аюу сонин юм билээ те. Гоё байгаа шүү дээ. Амар те. Нэг удаагаас авах. Аа ходоод талцаа авч байна. Одоо хоолоо идээд бүр халахна шүү дээ. Яа энэ аймар гоё харагдаж байна тийм. Амттай л харагдаж байна. Гэхдээ ер нь бараг би юу ч хийсэнгүй дээ. Манай тогооч маань бүх нөгөө орцуудаа бэлдчихсэн тий. Бүх юм нь болгоцсон байсан учраас би зүгээр ингээд үйл ажиллагааг нь л хийсэн. Та чи ямар яруу юм бэ? Аа ингэж болох юм шүү дээ. За амтлаа. Аа, аягүй гоё хурдан салж штэ наа чи. Үү. Амсаарай. Соус нь аймар амттай байна. Аймар гоё. Тэгээ энэ загасныхаас зөөлөн амттай нийлэн бүр тасархай болдог юм байна. За, мэдээж сазаан загас маань яс ихтэй учраас манайх идэхдээ болгоомжтой идэнэ, тийм ээ. Соус нь бол ялж байгаа юм байна. Аймар гоё соустай. Чи тэр аймар их хэлсэн сахар хийж ийн гэд есөн чихэр хийж ийн гэд тэгээд байсан, тэр чинь харин ийм гоё болгож байгаа юм шүү, тий. Гэхдээ би иймэрхүү соус хийж сурчлаа шүү дээ. Тий. Загас өрөөл ингэж идчих боломжтой. Яа. Ямар гоё юм бэ. Шармис энийг тэр. За, энэ бол хоол болсон байх шүү. <laughs> Үнэхээр хоол болсон байна. За, задахаас өмнө хоёулаа цаашаа явдгүү. Энэ юм байна. Сармис үү? Би сармис дуртай, сармис идэнэ. Тэр чи дараа нь хэлдээ задлаа шүү дээ. За, одоо ингээд нэг хоол идсэн юм чинь нэг хоног. 5 хоног татна заа юу. Энэ тэгэхдээ яасан хөөрхөн юм бэ? Жүнзөө. Жүнз гэдэг тий. Хоол болжээ. За, загасаа ихтэй амсъя тий. Дараа нь энийг амсах уу? Нууц жороо. Нууц жороо гэхлээр бас сүртэй сонсогдсон шүү. Гэхдээ бас боловсруулалт нь өөр харагдчих тий. Энэ хүрэн дээр ч улаан болцсон. Оо, яг нөгөө хятад халуун нохоо үнэртэж чинь үнэрттэй. Жоохон дээш идээрэй. Оо, гоё. Өөр амт. Нэг загас хоёр өөр амт. Тийм аа. Хагацсан уу? Аа, юм байна. Хагаж байна. Хагаж байна удаан муу зөлөгч. Нээрээ шал хоёр өөр амт байна. Нэг загас тий. Энэ тэгэхдээ илүү гоё юм байна. Гоё. Миний хоолыг яах нь чи? Нээрээ тийш дээ. Би уг нь тэр нь гоё юм гэж хэлэх ёстой тий. Гоё нэ. Төрөгж байна уу даа мөн чи. Аа. Чи шүлийг уух эрсдэл гаргах уу? Хүн ууж болохгүй гэж яах чи уулгах гэдэг юм надаар. Аа ч гэж. Би нэг самранд аймар дуртай шүү дээ. Нэг гоё. Хөө дүпү. Дүпү тавьж үзье. За аль. За, уух юм. Амсаад үзье. Тэгэхээр жоох нэг Нэг чинжүү идчих. Нэг гашуун чинжүүтэй цуг. Ямар муухай. Хүндээ хайргүй. Сүнсийн чи хуурамчийг зориулна. Та биси тоглоё гэдээ яасан? Одоо тоглолоо. Биси гинэ. Контр. За. Нэг халуун ногоотой. За. Яриач тий. Гайгүй юу? Гайгүй юу? Гайгүй. Зүгээр идтэй. Та нэг идтэй зүг зүгээр. Халуун ногоо биш байна. А, энэ үү? Тий. Окей, аймар халуун. Тэр ямар муухай. Хөө хөө хөө. Аймар халуун байна. А, би шүдэн ногоог болохоор гайгүй байна. Шүдэн зүгээр байна. Яг. Шүдэн зүгээр шүү нээрээ. Та амсаад үзэлтэй шүлнээс нь. Хоёр тойлогдуулахгүй шүү дээ. Юу ярьдаг юм бэ? Нээрээ зүгээр байна. Зөвлөгөөгөө л дагана. Энэ амттай. Үнэхээр. Чинжүү харин идчихээ тоймор юм шүү дээ. Янзтай. Юу нэг хуурай хавирган дээр бас ийм нэг хатсан чинжүүнүүд байгаад идэв шүү дээ. Би тэрэнд аймар дуртай байхгүй. Тэр шиг байна. Тэгэхээр арай халуун байна. Энэ гэхдээ энэ өстө гоё болсон юм байна. Энэ бол халуун ногоотой гэсэн аймар халуун ногоотой биш юм байна. Надад ч зориулаад багассан байж магадгүй те. Үгүй баха. Хүчтэйгээр л хийсэн байлгүй дээ. Үгүй юу. Энэ өөр юу юм? Би ер нь бол халуун ногоо иддэг. Чи яагаад шивнэхгүй чангаар байгаа юм бэ? Шивнэл шаач. Би төм. Би ер нь халуун ногоо иддэг төрлийн юм. А тийм үү? Тэгэхээр надад гайгүй байгаа юм болов уу? А чи тэгэхдээ дээр нэг чинжүү балраа өстэй. Сүүлийн мах амттай. Сүүлийн хэсэг янзтай. За энэ дээр энэ хоолн дээр эргээ ирье. Дараагийн хоолыг үзье. Хутлаа. Яасан? Хоол шилжих болгондоо балах уух гал юм шүү. Тэгдэг тооч. Тэгэж ярьж болохгүй шүү дээ. Камер өмнө. Хоолууд амсаа. Цадахаас өмнө амтаа мэдэрмээр байна. Ойлгож байна уу? За нууц чороо. Нууц чороо. За тэгээ нэг явуулчихна үстэй. Тийм шүү дээ. Гэтэ нэг За одоо хоёулаа хоолнд үнэлгээ өгөөд тулгая. Энэ ямар вэ? Аль тасархай. Энэ аймар гоё. За аймар гоё сазан. Хоёулаа сазан шүү манайхаа. За. За. За нууц жороор амталсан. Аа, хоёулаа инфлюенсер болчихжээ. Ингэж харуулж маруулаа. Инфлюенсер юу? Тэ. Мм. Гоё. Мм. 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 Энэ арай том. Энэ гоё. Би нэлээ өөхтэйг аваагүй юм шүү. Өөхтэй гашуун мах чи өөхтэй гоё шүү дээ. Тэ. Мм, манай брокколитой юм чи. юм шүү. Мм. Нууцыг хэлбэл үү? Нууцаа хэлбэл үү? Энэ бол гоё юм. Ёстой гоё юм байна. Ингэвэл яах вэ? Энийхээ эндээ дүрээд чихэрлэг соусондоо дүрээд чи хоол халуун ногоондоо дүрээд. Үгүй наа чинь бүр чи хоол биш болохоо хичлээ. Нууц жорыг чи бүр доромжиллоо шүү дээ. Бүх баах юм хойлоод дангаар нь таашах ёстой шүү дээ. Энэ гоё юм байна. Аймар гоё юм байна. Хүмүүс ингэж яриад байдаг шүү дээ. Аманд ороод хайлна гэж тийм үү? Тийм ээ. За цааш. За бид хоёр болохоор бүх хоолоо амталчингуутаа тэгээд идэн заяа жинхэнээсээ. Одоо бол ажлаа амтлаа. Өө. Ой. Аа. Мм. Та нэрээ. Тухай. Тухай. Ээжээ энэ бол ажил шүү. Монголчууд гайхалтай. За. Сонгинотой орсон үхрийн махыг бол монголчууд ер нь мэднэ тийм. Их захиалдаг байх тийм үү? Монголчууд ер нь бид нар чинь махтай хоол их захиалдаг шүү дээ. Тийм. Миний хятад ороод хятад хоолнд ороод сонгодог сонголт нь нэр төрөл нэмэгдэж шиг байна. Би ч ороод хуурай аварга тэгээ бусд нь би мэдэхгүй гэдэг. Би наашаа цаашаа л гэж мэднэ. Мм. За. Ямар Гоё шүү. Гоё шүү. Гоё шүү. Хоол бол хайр юм. Тийм шүү дээ. Маяг маяг. Хоолыг угаас ингэж л идэх хэрэгтэй юм байна шүү дээ. Жаргаж жаргаж тамшааж. Тэгээ дээрээс нь та өөрөө хийсэн болохоор тэр бол бүр л тэр бол таны хийсэн хоол гэхээргүй байна. Би бараг хийгээгүй шүү дээ. Жигийн пиццанаас шал өөр байна. Жи сүүлд уулзсан чинь за би өөрөө нэг хийж өгнө л гэж. За шүү. Чи одоо хачин юм хийгээд. Ганцтай. За цаашаа явах уу? Тэгээ. За. За, энд болох юм шиг тий. Бач. Аа. Чи их ёсаалдаж шүү. Миний Урд очоод ингээл нөгөө өвөр Монгол ахан дүүстэй тоглолт мололтоор очоод ингээл мэдээж богино сайхан хооллол сууж дээ. Тэгэхэд нөгөө ийм том ширээнд 10 хэдүүдийн нөгөө хооллож байгаа юм чинь том ширээнд харсууд байхгүй. Тэгээ надад тэр урд зүйн нэг ёс нь аягүй аймар таалагдсан. Бид нар чинь тулах болохоор бүгдээрээ босоол ингээл хүрэхгүй тий. Тэгээ шууд Бага. Гоё үү. За. За. Чихэрлэг соусаар амталсан гамх тийм. Би нэг дахиад гэж бодсонгүй юм байна тийм үү? Биз. Зүүлийн дахиад жоох аргун байдаг штэ ингэж бүрсэн. Тийм биш үү? Энэ дээр яг үхрүү тий? Гахай. Аа. Яах вэ чамайг? Өө нөө дүлийн чихнийхэн талд суусан биш. Харин тий. Миний энэ тал сонсдоггүй байхгүй юм. Тэгээ би дандаа хүний яриаг ингэж 360 сонсдог тий. Таны яриа ингэж ирээ ингэж ирж байгаа. Тэгээ чи чангаар байдаг юм шүү дээ. Оо би AirPod авсан шүү дээ. AirPod Pro 2. Нөө нээдэг үү? Тий. Тэрийг эндээ зүүхсэн байхгүй юу? За битгий тэгэхэндөө гайхаад чи дандаа тэгдэг шүү. Чамайг цагаа гайхуулсан гэж хүмүүс ярьдаг шүү. Хүүхдүүд бол энэ аягүй дуртай тийм. Энэ бол аймар дуртай юм. Янзаа. Танай хүүхдүүд ер нь чихэрлэг юм дуртай байдгүй эсвэл халуун дуртай байдгүй Чихэрлэг эсвэл ийм сонгинотой дуртай байдгүй. Хүүхдэл юм бол дандаа ийм бүрсэн чихэрлэг соустай ч юм уу. Сонгинд ер нь манай Тэгвэл ерөөсөө том бол дургүй. Хятад хоол чинь ер нь юу юм шүү? Бараг гэр бүлийн хоол юм шүү. Гэр бүлийн нөгөө менютэй байдаг юм шүү. Хүүхдүүддээ чихэрлэгийг аваад өгч чинь өөрсдөө халуун ногоотой иддэг гэсэн үедээ гэсэн. Аав ээж хоёр нууц чараа идчихлээ. За загас руу оръё. Энэ хоёр загас үнэхээр гоё нэр шүү. Ялангуяа энэ. Энэ. Аа. Тийм ээ. За би энийг идэ чи тэрийг ид. За одоо бол жинхэнээсээ идлээ. Йоо, хөлс мөс гарч ирд бай. Хөлс мөс гарч ирд. Ядарч мадарсан баг та. За мантугайтай. Очин мантугай наадахтай түрээд идвэл гоё юм шүү. Энэ ч гоё юм шүү. Тэ. А тийш дээ. Аа, за. Ингэсэн чи гоё юм уу? За. Энэ чихэрлэг соус бол тасархай байна. Тэг ингээд бүх хоолнд яг нөгөө хятад амт бол ялч байна тийм. Амжгүй. Би ингээд нөгөө манай найзуудын групп байдаг байхгүй юу? Тэгсэн чинь тэд нар яаж сайд ярьж байгаа юм? Би бинийг эмэгтэй хүний нэрээр нэрлэчихэж. За. Намайг ингэж бодож байна. Та. Эмэгтэй хүний нэртэй. Должин дуран. Таасгүй. За ганц боломж олгоё. Хулан. Үгүй яг л хулан байт. Хулангууд чинь аюултай шүү. Би аюултай юм уу? Үгүй яг тэ ер нь хулангууд Аюу тодорхой ойлгомжтой. Загсаа эгч. Загсаа эгч. Нэг хөгшин харагддаг болохоор эгч гэсэн. Загсаа эгч үү? Я өөртөө ана мана гэж лаг нэр өгсөн байгаа. За. Минзи, минзү, минзү ч гинүү. Аа. Зоолошка, молошка ч гинүү. Тэгэхээр ганцхан намайг гуайчихсан байгаа байхгүй юу? Загсаа эгч гэдэг хүн байдаг юм болов уу? Загас. Загас гэдэг нэртэй хүн байдаг шүү дээ. Хатан загас мас гэж байдаг үлгүй дээ. Биш, загас гэдэг нэртэй хүний комментэн дээр би байна гэдэг. Таки. Иргэний үнэлгээ уулзыг нь явуул. Боржгон чутаар батлуул. Энэ гоё байна. Аймар гоё. Би ясыг нь зажлаад байна уу? Яс байхгүй байгаад байна уу? Яс байгаа шүү дээ. Эсвэл би яг гоё мэдэж аваад байна уу? За чи лаг болжээ. Сазан. Аягүй түгээмэл хоолнд ордог юм байна те. Хоолнд одоо үндсэн орц болж тийм үү. Тэгэхээр нөгөө буйр дээр хаялаа очиход чинь дан агнуур гэдсэн шүү дээ. Нөгөө буйраас дандаа сазаан голдуу барьдаг байхгүй юу? Тэр торноос ихэд л 2 3 сазаан гарч иж байгаа шүү дээ, тийм үү? Тэгэхээр сазаан аягүй түгээмэл яг ан агнуурын буюу аж ахуйн загас юм байна гэж ойлгосон би. Зөв. Зөв. Тийм. Олноор нь барьдаг, хурдан үрждэг ч юм уу тий. Тийм байх нь шүү. За ингээ араас болтол мэдж байна. Тэр загсыг харин яаж дэлгэж вэ? Ирсэн чи дэлгээ хийцэн байсан. Тэр мэлхий шиг болгоод биш ээ. Шангаа орхоо шиг болгоод. Ингээд үү? Аа? Таны бол гоё болсон байна. Гоё гоё. Янзаа. Та хийсэн гэхээр л болж. Чихэрлэг мөртлөө мялуун биш байгаас гол нь. Харин тий. Соус нь. Янзтай. Янз. Оо. Энэ чинь хятад хоолны аргаар хийсэн монгол сазаан шүү дээ. Тийм шүү дээ. Тийм. Монгол сазаан. Энэ тэгээд чихэрлэг соусыг Ба цацаас өөх. Загас л ёстой гоё юм байна. Тэр үнэхээр гоё гайхам байна. Янз. Та чинь яаж завх хэрэглэж сурсан гэлээ? Завх хэрэглэж чаддаг байсан гэлөө. Мадаас авсан. Бараг шөлтэй хоолыг завхдаг байсан гэлөө. Юу гэлээ? Хотын эмээ өвөө маань дандаа савх хэрэглэдэг гэсэн байхгүй юу? Ер нь савхны хэрэг шүү дээ. Дорнодын эмээ өвөө дандаа халбага сэрээ. Аа, ингээд нөгөө Орос шоколад. Орос шоколад нөгөө тавган дээр шөл ууж муудаг. Тэгээ арайч хотох сэрээ хэрэглэхгүй л дээ. Зүгээр нөгөө сэрээ халбага хэрэглэдэг. А тэгэнгүүт хотын эмээ өвөө болохоор би чинь зун болгон хотод ирдэг. Аав ээж энд байсан дүү нартай. Тэгэнгүүт хотын эмээ өвөө болохоор дандаа савх голцуу хэрэглэнэ. Өвөө ялангуяа савх хэрэглэнэ. Тэг хүүхэд чинь ер нь ингээд эцгээ аавыгаа өвөөгөө их дуурайд юм шүү дээ их хүүхэд. Тэгвэл өвөө надад ингээд савхаар ингээд хоол хийж байгаа аюу чамаар гэсэн. Би чадахгүй. Тэгээд сурч ирсэн. Лавшааг одоо савхдаж иддэг гэсэн үг шүү дээ. Тийм үү? Тэгээ шөлөө уугаад лавшаа чинь шөлтэй хоол шүү дээ. Тэгээ нөгөө гурил махаа савхдаж идээд шөлөө уудаг. Тэгээд ер нь анх савхдаж сурч ирсэн. Одоо сайн савхддаггүй л дээ. Гэтэл тэр сурч ирсэн. Ваа. Язтай. За энийг жоо явуулъя тэгшиг оръё. Энэ бараг дуусчлаа шүү дээ. Энэ дууссан. За баяр хүргэе. Тун дажгүй хоол байсан байна. Хоол болсон байна уу? Хоол болсон. Болсон байна тийм. Одоо 100 энэнийхээ хийж ирээ заа юу. Өдөө. Тэгэхээр за би нөгөө орцыг нь аваад гэж заяа. Тэгээд тэрийг харж байгаа хийж юм уу заяа. Хэмжээг нь мэдэхгүй. Тунг нь тааруулж чадахгүй. За. Энд нөгөө Энэ бол үнэхээр тасархай ийм том юутай тавагтай. Доороос нь халж байсан нөгөө гал нь дууссан байна тий. Тийм байна тий. Би энэ самар аймаар дуртай. Самар ёстой гоё. Толгойг яах вэ жишээ нь? Та жишээ нь толгойг яах вэ? Наач толгой шүү дээ. Идэхгүй хаа. Идэхгүй хаа. Толгойн дотор шинэг шүү дээ. А тэгтээ яг нөгөө тархийг идэх гэдэг гэж яриад шүү дээ. Тэр энэ толгой зүгээр орхичих юм уу? Орхино гэсэн үг. Угаасаа нэг идэх юм байхгүй шүү дээ толгойд чинь. Толгойн шөл идэн шүү дээ. Буцалгааж тий. Тийм. Тэр чинь толгойгоо идэхгүй шүү дээ. чинь шөл байгаа шүү дээ. Аа зүгээр шүл гаргах сорилттой юм. Энэ бүр ингээ бутарж ийн төхөө. Энд. Тасархай. Хоёр өөр төрлийн загас гэж захиалчвал айгу гоё. Аймаар халуун. Ногоон аймаар халуун. Харин тийм ээ. Айгу гоё юм байна. Нөгөө шилжээд нэг чихэрлэг идчихсэн. Амтыг өөр амтыг ингэ сольж молиод. Хэрвээ боломжтой бол хоёр загсыг нэг дорон захиар идчихвэл Би юм ярьж чаддаггүй. Юу аваач? Аа, энэ ногоон аймар тасархай. Бүр ингээ гудамж. Ваа, энэ хар даа. Ой, энэ хар даа тэр чигээр. Ай нараа. За шууд хазъя хоёлоо. Нэг хоёр би тэрийг салгаадах юм. За. Cheers. Бүр нэг тасархай. Нуруунд жижиг ас олон тоогооч. Нуруунд Нормал. Харин яс алга шүү дээ. Би ингээд том хавирга мөлжиж шүү дээ. Чи одоо ямар сонин? Би одоо хамгийн ясыг аваад идэм хайш юм бэ. Би л энд юм түүгээл ах юм. Oh, wow. За. Дуусах уу? Аа. Бараг дуусчлаа шүү дээ. Бид хоёр загслав дуусчлаа. Нэлээн явсан. Энэ нууц жор бол гоё явсан. Одоо камерын ард жоохон амьсгаа авч нэг завсарлаж байгаад идэнэ. Мэдээж сонгиноо амталж юу лээ? Сонгинтой орсон үхрийн мах бол мэдээж гоё шүү дээ. Тэр бас гоё амт байна. Хүүхдүүдэд идэхэд их гоё юм. За ингээд Зуухайтай. Сайхан мукбанг хийлээ. Сайхан хоол хийлээ. Хоол болжээ. Баярлалаа. Дэлхийн 3 дээр. За, би танд тэгээд юу асууж байгаа хэлье. За.